За албан журмын даатгалтай холбоотой асуудлаар мэрэгжлийн холбоотын зүгээс мэдээлэл хийлээ. Улсын хэмжээнд 650 мянган иргэн албан журмын даатгалд хамрагддаг байна. Жилд 60 дэрэм төгрөг төвлөрдөгч үүнийг иргэдийн хохирол барагдуулахад зарцуулахгүй байна гэж тэд үзэж байна. Энэ хуваарь тээвэр эсгэлж байгаа болон ер нь энэ албан журмын жолоочийн даатгалд даатгуулж байгаа хүмүүс энэ даатгалын сангаас эргээд үйлчлэгээ хэр зэрэг авч байна вэ? Манай холбогдох байгууллагын тооцоогоор ер нь энэ жолоочийн одоо энэ даатгалд одоо даатгуулсан хүмүүсийн хохирлыг одоо төлөхөд одоо хураамжийн орлогын 50 орчим хувийг л зарцуулж байна гэсэн ийм тооцоо хийсэн байна. 50 орчим. Үлдсэн 50 орчим хувь нь цөөн тооны одоо энэ даатгагч компани эцдийн буюу одоо хувийн одоо ашиг болж үлдэж байна. Уг нь бол ямар зүйл зарцуулах ёстой вэ гэвэл энэ даатгуулагч жолооч нарын соён гэгээрүүлэх сургалт сурталчилгааны үйл ажиллагаанд бас зарцуулагдах ёстой тодорхой хувь хэмжээ. Тэгээ энэ асуудал дээр ослоос урдсан сэргийлэх энэ бүхий л үйл ажиллагаан дээр зарцуулагдах ёстой. Тэгэхээр энэ чиглэлээр одоо манай холбогдох байгууллагууд энэ даатгалын болон хуурамч шатхууны асуудлаар бас энэ холбогдох төрийн байгууллагуудын анхааралд одоо оруулах юм шаардлага байна. Холбогдох арга хэмжээг ахуулах хэрэгтэй байна. Нэг асуудал бол энэ албан журмын энэ даатгалын одоо энэ албан журмын даатгалын холбооны удирдах зөвлөлд даатгуулагчийн төлөөлөл байхгүй. Одоо мөнгө өгөөд даатгуулж байгаа иргэдийн буюу даатгуулагчийн төлөөлөл төрийн байгууллагаас орцсон. Цагдаагийн байгууллагаас орцсон байдаг. Одоо энэ ард зогсож байгаа манай даатгуулагч жолооч нарын төлөөллийн дотор байхгүй. Ийм учраас эдгээр асуудлаар хууль ёсны одоо эрхээ хамгаалахын тулд энэ хүмүүс Монголын үйлдвэрчний хэвлийн албанд хандсан юм аа. Энэ дотор манай одоо нийт одоо даатгуулагч жолооч нар бол манай Монголын тээвэр холбоо газрын төсний ажилтны үйлдвэрчний хэвлийн албаны гишүүд байгаа. Гишүүдийнхээ эрх ашгийг хамгаалах үүднээс хоёрдугаарт энэ нийгмийн асуудал учраас энэ бол бас Монгол улсын холбогдох хууль тогтоомжийн хэрэгжилтийг хангуулах зорилгоор энэ хэвлийн урлыг зохион байгуулж байна. Тэгээд яг энэ гурван асуудлаар та бүхэн маань холбогдох байгууллагуудаас бас тодруулах бас энэ мэдээлэл хийн. Энэ зүйлээс нь бас та бүхэн маань чөлөөтэй одоо тодруулж асуугаарай. Нэг ард түмнийхээ төлөө, гишүүдийнхээ төлөө ийм арга хэмжээ зохион байгуулж байгааг би иргэн хүнийхээ хувьд дэмжиж холбооны зүгээс оролцож байна. Жолооч олонтаа хохирч байгаа тухай бол мэдээлэл бидэнд байнга ирж тасралтгүй гарч байдаг. За энэ бол үнэн юм аа. Үнийг өгс гаргахгүй. Тэгэхээр энэ дээр би бас хоёр талтай зүйлийг эхэлж хэлье гэж бодож байна. Хариуцлагагүй сахилахгүй жолооч нарын дунд байгаа юу гэвэл байгаа. Эндээс болоод жилдээ нэг 500 орчим хүн нас барж 1000 орчим хүн тахир дутуу болдог. Энэ бол Монголын ард түмэн. Монголын ард түмний нэг хэсэг ингэж хохирч байгаа гэдгийг манай үйлдвэрчний байгууллага мартаж болохгүй. Энэ хариуцлага сахилахгүй байдлаас болоод ер нь ард иргэд ингэж хохирдог жишээ олон улсын хэмжээнд хаанч бай. Тэгэхээр олон улсын энэ жишг туршлагыг Монголын төр анхаарч үзээд 2011 онд жолоочийн даатгалын тухай хуулийг батлан гаргасан байдгийг. Жолоочийн даатгалын тухай хууль батлан гаргаснараа Монгол улсад жолоочийн хариуцлагын даатгалын тогтолцоо бий болсон гэж ингэж үзэж болно. За энэ тогтолцоог бий болгосны ач холбогдол бол маш их. Энд бол замын хөдөлгөөнд оролцож явсан жирийн иргэд, замын хөдөлгөөнд оролцож явсан жолооч нарын эрүүл мэнд амнаас сохорч түүний хохирлыг нөхөх гэж өчнөө хугацаа алддаг, зарим нь нөхөгдөж чадахгүй өнгөрдөг ийм байсан бол энэ хууль гарснаар жил дунджаар 15-17 орчим тэр үн төгрөгийн хохирлыг энэ хууль хэрэгжүүлж бий болгосон жолоочийн хариуцлагын даатгалын хураамжийн орлогоос нөхөж байгаа юм. Энэ бол нийт хураамжийн орлогын 50 орчим хувиар
энэ хохирлыг нөхж байна. За энэ бол хуулийн нэг хэсэг нэг талын зорилт бол ингээд бас тодорхой хэмжээр хангагдаж ээ гэж үзэж байна. А тэгвэл цаана зам тээврийн осол гаргаж байгаа нийт хүмүүс маань энэ нийт даатгуулагчдын 5%. А тэгвэл цаана 95% нь осол гаргаагүй зогсоосоо замын хөдөлгөөнд оролцоо явж байгаа тэр хэсэг маань нэгэсний 900 гаруй мянган хүн гэсэн. Тэр хүмүүс маань даатгалынхаа үр шимийг хүртэж чадахгүй байгаа юм. Нэгэсний хуулиар бол энэ хүмүүсийн тэр осол аваргүй ажилсных нь төлөө энэ даатгал төлөх хурамжийг нь одоо буулгаж, багсгаж, хямдруулж байх ёстой байсан. Хуулийн агуулга бол энэ. Нэгэсний урамшуулж байх ёстой байсан. Энэ ажил хийгдэхгүй, энэ ажил мэдрэгдэхгүй байсаар байгаа явдал өнөөдөр бид бол одоо буруушаж энэ буруу явж байна. Тогтолцоо буруу байна гэж үзэж байгаа юм. А нөгөө талаар энэ хариуцлагагүй байгаа тэр 5%-ийг эзэлж байгаа энэ хүмүүс ноогдуулах хариуцлага бас өндөр байх ёстой. Гэтэл даатгалаас нөхөө хохирлоо нөхүүлсэн төдийгээр тэр хариуцлагагүй хүмүүсийг бас өгшүүлж байгаа явдлыг ч гэсэн бид давхар анхаарч үзэх ёстой. Монголын мэдээ хөтөлбөр 7 хоногийн даваагаас Баасан гарагийн 11-с 14 цагийн хооронд танд хүргэн. Тухайн өдөр эх орон дуудаад олон улсад болж байгаа үйл явдлын мэдээ мэдээллийг цаг алдалгүй шуурхай авч өнөөдөртөө өөр цуг алхах болно. Өдөр бүр нэг шинэ мэдээллийг танд хүргэхээр түүх шинжилгээ ухаан, зөвлөгөө, сошиал ертөнцийн сонин сайхан Монгол хүний аюулгүй байдлын сэдвээр зочдтой ярилцаж мэдлэгийг тань өнгөлөх болно. Таач манай хангалттуудын зочин байж болно. Монголын мэдээ хөтөлбөр Монголыг төлөх мэдээллийн цонх тань байх болно. Хүмүүс өчтөө өдрийн мэдээллийн